to the hills. Sana oi. Тэр үе хөлтөөд хөлтөл. Чигээ. За. За бала яваа. Тэдэ тэр материйн бид гөрөө. Тэ одоо бид тэр юм зургийн нэг материйн даваад. Зураг аваав шүү дээ. Бичлэг. Дараа нь аваад өгөө за. Заана замаар явахгүй яасан. Тише, замаар яваа. Одоо тише үрээд. Цаашаа ингэ замаар тавь. Ааха. Заанаг. Хазгаа биш, хазгаа биш. Оо. Яна халдгаа.